대중을 붙이게 오늘 붙입시다. 아무튼도 사실 민주주의 신도의 오영공력신 범회등 안긴기다 어드민가딘 바드랑구이도 한토야든 만다하다 몽골 도르흐트니 아룬잔시업 다야링 헤메릭 스르게기다 도둑 톤슨 이흐이 딜키 밀미익 메다남 흑호튼도아가 어르도스인 둥상도초 부드긋딘 안드르 몽골도 힘사실링 후려드니 천둥 자강 후려너스 우르 몽골도잉 어떤 딜비스인 허이르미안가 떠덩어니 사간사링 우드실릭 어원더리 고우스 다부근대 민디치딘 너도고 주에나 어느들이 우드실릭은 어우스인 바잉어원 벗은 바이치라신 어우스 어우스인 자스거르나가 제른제드 대우시울 아따칭크르 하다가 테마 Энгээд урт онд сорнохон 60 жилийн хөгжилтөд өөрийн хөдмөр зүтгэдэй намрасан хүндэт хүмүүстэй эрхэмдээд мэдчилгээ өргөн өргөн дэвшүүлье. Өвөр Монгол орны хаан өмнөөс хүч хэрэгтэй удах гүрэн хотон мужийн ахан дүүстэй шинэ жилийн сайхан мэндий дэвшүүлье. Удахгүй Асай жилийн цагаан сарын үдшилтөд хүрсэн ирсэн хол ойрын хүндэт жочин та бүхэндээ эдэнийгээ дээж Ирхний шүүсээ дэвшүүлж овоон дахь уулзалтаа цагаан сарын үдшилтгээ эхлүүлэхэд ерөөлтэй ая дуутай эхлүүлмээр байна. Инка сайн жаргалон утгаа эцэн Чингис хааны үед яар эсгий торот нэр хэмдэд тэгэл болгосон гүх мөнх тэнгэрийн нүгэдэр бутгсан Хөрөөс талтан дэлэхийн тэтгэлээр бүрэлдэгсэн Хонэна бүхэн шүүсийгэн Хороан тогдадагсан одон таярдан дэгээж болон барээж Мал сүргүймэн дэгээ мангдээ дэгээж Маннээ монголын хүндө тэтгээж ан Морлон нэрэсэн та бүхэн дээн Үргүн дэвшүүдээй А хөрээ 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 А хөрээ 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 хөрээ. За ингээд томон хонны төрөө болсон, мянган хонны мандай болсон, буйнд чагаан иргэн шүүсэн, ашид ивагч хөх тэнгэр дайнавшуулъя, асард ихэд хөрсөд алтан дэлхий дайнавшуулъя. Аврын нөгөөсөгч өвөгдөд өстэй өргөн дэвшүүлээ. Ачлан нөхөрлөгч та бүгдэд өргөн өргөн дэвшүүлээ. Тэгэн хүн бүхэн гойдо өмстө байсла хөрдөө бас нэрэглэ Ау эдэн жолгон амар сайнын асуун Учис
Хүссэн бүхэн шинжил сайн байна үгүй золгоё. Урдын жашиг юм болохоор тэр бүхний үсгүй сарсныг золгоё. Сайн байна үгүй золгоё. Шинэ мэндийг хүрий. Эй, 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 эй. Сайн байна үгүй золгоё. Шинжил ябчилда. Сайн байна үгүй золгоё. Шинжил ябчилда. Шинжил үгүй нэгэ хаппи нүйя. Чөлөн чөлөн хайлан тасан чөлөн гайдар үйчөлөн ёро. Шунаа нам засгийн удирдлага бас хурж ирсэн байна. Ерөн энэ сайхан төлөвс цаа дэлгэж ярэ мөн цагаан сарын үдшилтгээр сая бомон үжигчтэй сар шинийн мэдээ дэвшүүлэх ёо. За энэ оройн цагаан сарын үдшилтгээ тохиолдуулж би отог хөшөөнэ намын хороо засгийн урдун 10 түмэн эд үндэсний ардмын төлөвлөж бүх орны монголчууд
бүх улсын монголчууд, бүгд төрхийн монголчуудаа сар шинийн сайхан мөчл хүргье. Та нар тавтай сайхан цагдаа манай отог гүшүүнд морилон саатах болоо. За, эцэг эхчүүдээ, би өөр цаг хүмүүс өөр нархан бэлгсэн эзэн хороо гүшүүний жочтын өрөөнд хурж ирээд байгаа. За, та бүхэн сайн байцгаана уу? Элгэрийн инг төрлөөрөө төвшин сайхан баярлцгааж байна уу? За, ингээд эрхэм үзэгчд маань манай эзэн хороо хошууны үзэгчдийн халуу мэндийг хүлэн авч тогтооно. Сайн шинээр үү? Сайн шинээр үү? За, ер нь манай эзэн хороо нутаг гэдэг их сайхан нутаг байдгаа гэж сонсон. Тэр сайхан нутаг усны тухай та жаахан яриад өгнө үү? За. Манай эзэн хороо гушуу бол эзэн Чингисийн тахид байгаа газар. Тэгвэл манай эзэн хороо гушуу бол байгаа Чингисийн 8 цагаан үрдүй нэгэнтэй дахиад бол 400 гаруй жил болжээ. Энэ бол жил үрийн бол 4-ийнхээ тахилгатай. Сар үр бол 2 бага тахилгатай. Тэгвэл шинийн 1 болоо шинийн 3-нд тахидаг. Энэ үнийг бол яха манай эзэн хороо гушуун цууж байгаа 500 нэр шат даргад энэ ажлыг бол даачлан биелүүлдэг байна. Манай эзэн хороо гушуун бол яха нүүрсэн далай усан тэгээ юу борилт тэгэл яхан тэнгэрлэг хөвгөн нутг за болуусн нарамт баян гүцэд эжин хороо гушуу олон та нараа утан баярлаж байна. За, баярлалаа. Хэрвээ мартай болоо зартайсан бол тэр сайхан нутгаар цаавал очно доо. За, тэгвэл өнөөдөр манай энэ үдшилгээд та бүхэн ардын урлагчтайгаан ая дуутайгаан хүрэлцэн ирлээ гэсэн. Тэгвэл ямар ая дуугаар бэлэг барихаар байна уу? Бид алтан гандэр исэн дуу бүдгэн бол олон та нар там бол утна. За, баярлалаа.
чууда дээд тэнгэр гадын бурхан өвөгдөд стандар болсон олон сайхан жан үйлийн ёслол гүйцэтгэдэг тийм ээ. Харин бас нэг онцгой нэг ёслол байдаг нь бол таван хошоо малдан жаруулсан малын шин гэж байдаг. Үнэхээр ч монголчуудын төв соёл бол таван хошоо малыг малжих үйлдвэрлэл дээр ингээд сойрж үлсэн соёл болохоро ийм нэг онцгой өөр мэт ёслол байдаг. Тийм ээ. Манай өвөр Монгол орон бол манай улсын хамгийн том мал аж ахуйн суурин газар болохоор болохгүй малын ашиг шингийн борлуулалтын томоохон суурин газрын нэг болох юм. Манай оронд мөнгө, ийлийн бүлэглэлээр толгойлуулсан улсын дотоод гадаадад алдарсан сүү цагаан эдэний аж ахуйлалтай. Иймээр манай орны төв хөхөд маань домдод улсын сүү цаалын төв хотоо гэж алдарсан юм. Энэ бүхэн маань таван хөшөө мал юм. Тансаг баян ивэлгүртэл болох учиртай. Яг тийм учраас монголчууд таван хөшөө малаа аман яруудаараа медаль яруудах ай дуугаараа дуулан магтдгаа. Thank you.
이들 수태 없는 문제다. 손 손가 속이 사긋 사진 내매가 말까다. 이는 할 때만 이가 볼 은둥 감시가 새도다. 백호산 말존 체력을 조랴 주세리 반발사 붓들을 붓둥샤로다. 흩쳐드 아인다는 영허드미 흩물인 절기 흩주세 이문을 할 때마디 강골 의두 감사 제도다. 백호사 말주 체력을 조려고 흩주세리 반발사 샤로다. 불쳐다닌다는 영혼들이 흩어진 정기 흥주네. 이별을 할 때만 이란 걸 일등을 감사세도다. 백호산 말존 체력을 조냐고 주는 하루지 영호드미 굴친 남해가 흥초대 이문을 할 때마디 강홀 은둥을 감시하세도다. 백호사 말주 체력 조량고 아무튼 아무사이긴 느끼지도 못하였습니다. 큰 느끼지 왜 그렇게 생각할 건가요? 12 жилийн шинж ганцхан биедээ бүрдүүлсэн энэ сайхан амтныг монголцууд бэлэгтэй сайхан амтаан гэж эрийн 3 наадмын ха 9981-ийн төрүүн шагнал болгодог уламжлалтай юм аа. Харин тийм ээ. Тэглэ тэмээ бол манай монголцуудын амьдралд бол их төшигтэй. Аян жинд яхад нь анд болдог, асын овёг тоолоход нь төсвөр болдог тийм төсвөр даацтай хөөрхий амт энэ шүү.
орыг бол хамгийн их дээдэлж хайрладаг. Энэ нь бас их учиртай. Учир нь хөдөг сайхан бор бол манай монголчуудыг өчигдрөөс өнөөдөрт хүргэсэн гавьяатай байдаг. Тийм ээ. Монголчуудын ааз амьдрал, түүх соёл, ёс бэлэгдэл бүх зүйл ер нь морьтой холбоотой байдаг. Тийм учраас дэлхийд дахинд монголчуудыг морьтон үндэстэн гэж алдаршуулан дуудаад юм аа. Ийм болохоор монголчууд хөдөг сайхан морон Тэнгэрийн унаг гэж эрхэмлэн бэлгшээдэг. Там сонтлохын нормын дуу та бүхнөө төвшүүлж байна. Чимэгтэй Монгол нутаг маань 100-100-ийн салхид дамжиж 60 жилийн халааг туулж хүн ардн жаргалтай хот хөдөөнд хөгжилтэй тансаг баян орон болсон. Ингээд шинэ жил цагаан сарын өнөх өлзий дэмбрэлтэй мөчд бед мөнх тэнгэрийн доор мянган мянган хавар Монголын сайхан оронд жил жил дэлгэр болохыг хүсэн даах.
Oh,
хоногийн орчин баруун гарын өмд тошоноо манжитуна манжундсна шангас ирсэн эрхэмжичдийн өрөөнд ирээд байна. Ингээд өнөө урдын шангийн намын хорооны шүүжи жая нохроор төрүүлсэн бүх нөхдөд сар шинэ сайхан мөндийг төвшүүлээ. Сайн байцхан уу сайн ирчихв үү та нар. Ингээд манжундсна шан бол чул малжих шан байгаа юм. Ингээд энэ шангийн намын хорооны шүүжи жаяг бай. Одоо эрхэмжигч та бүхэнд шангийн хаард олны өмнөөс сар шинэ сайхан мөнд төвшүүлэх гэж байна. Бид хэнгаанэмгийн орчин баруун гарын өмнө төшүнэ манжутнэ манжундсна шангац марлын ирж манжутнэ бүг артмнанд лоч бүг орны өлөндсны артмнд шинжил шаанарын баяр ургажан хилтөө мууч хэнгаанэмгийн малжиг орны малаажах кэн үнэр үгчгийч үнэн мөн юм эрхэм үжигч та бүхэн хэнгэн аймгийн орчин баруун гарын өмнө төшүнэ манжутнэ манжундсна шанд Мөрнөн саатаж тавтай жичлээрэй. Баярлалаа. Эрхэм үзэгч та бүхний одоо сонирхож байгаа бол Гандер Монгол хэв заншлын хүрээлэнд явуулж байгаа 2007 оны Өвөр Монголын телевиз хорооны цагаан сарын үдшилэг болно. За энэхүү үдшилэгт маань нутаг нутгийн монголчууд өөр өөрийн содон гайхамшигтай урлаг удаан авчирч үзэгчд бид бүхэндээ сонирхож байгаа. За тэгвэл хорчин нутаг гэж нэг сайхан нутаг байдаг. Тэр нутгийг дурсахтай зэрэг хуурын үлгэр хорчин ардын дуунууд л нүдэнд үзэгдэж жихэнд сонсогдох шиг болдог юм аа. Тийм ээ. Энэ нутгийг дурдахтай зэрэг хорчин соёлын дөрвөн соёл дөрвөн эрдэнэ хэмээгдсэн андай бүжиг, хуурын үлгэр, бар зураг тэгвэл хорчин ардын дуу дурддаг ёстой. Тэгвэл дор бид хорчин ардын Ардын дуу нэгэн юмрлиг дуунаас нэг нь сонирхъя. Энэ бий гадраа барга сэтлэ Херчи да урвчэ Турчи да журчэ Учо Бугухан чихэнэрэн абадды эл өмдулаад Өн үс гэжэгаа хамал эдэл Яаж инсэнэ Турлин жу мима Ангай түршино хүн бишэ мотро Мотро Хой мотро гэсэнэн юмэ Мотор гэж хэлнэ да. Мотор гэж хэлнэ. Мотор тяа юм сэнийни. Сэний да. Бонэтл. Усан молгон хоо хар дарра. Би үжилнэ ба сэнгүй. Чоне хатасан бирчгээд л хэмсигад. Синжу. Хуни хэлэнгүл хиламан билүдэд хучу хаман сунгагада. Чиянаг. Ганэтла. Култигада. Хэмсигад. Култигад. Хэмсигад. Чи хэмшингэд хэмшит галайме Надад чилүүлэг нь ойри Ага энэ үсэнгүйми үсэнгүйми Үсэнгүй үсэнгүй Чатар лүч чатар лүч Манас лүч манас лүч Барай сарын чигэнэ барай сэнчангана Хой балмар турсан тамга чинэ чүрги чангана Балмар турсан тамга сэнэ жи ир бүлэ бас тэн усоч тэн уер гүн нар хой хой ухаар ирсэн чинэ бүхэрч байна уу амаамай хуудаар нэр чим нар чинэ мэд байна хой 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 дэн үтэрэ хуудад ирч амаамай шахаг тела чин чин дэрэн чим ла сода хой чуа таран чин би тэтэн тан нэг гэгэлчхи Тэтэн сэн анхаарч яа. Хүлээжээ, хүлээжээ. Oh my god. Бархан тэнгэр. Имгой бар чанаас авсан чинь. Тэр
벅치미 내 유인신 담근 워타 홀드 Make it hot, see, let me make it hot. Highland Herman, he's chicky. Chiu, get through Teleno Sarbora, but I will got it. Good, did I? Hi, be a mister. Chiu, get through Teleno Sartalo Tawagadillo. The question. Poor Carwa, Slata Nurungo, Aya. Nenio, Pizza, that Utanas Hala, you look ill, but did you cheat? Kim Guyame, Timatisimi, Tani Tungri Mamboshin, Semegi Nugusur Shin Samon Gordon. Utan Mamboshin, my little manaradim, hide to Mataradim, or Rusada, Amas and Chata, what is going to do to the level Chigna? Oh, malam naria, ini ni lo, orang kula malak sini isno. Yes, bujurin tak sosim. Pula, sulit lah. Hai, pulau ga, terusina, nugu turu pulau walola, shuta manjat kena tu. Hai, ru turu pulau walola, juru kol sabna, warbu turu pulau walolo. Yai. Parce, ya si. Turuk macin mincura tu, yo, yo gitu, hatu dri alat bos gue. Pulog, kagu pulog. Yo, yo, hey. Ini ni katanya silver biara yang jinjin. Tunggu gimo. Encim bola, hasil silver te, jisun thalak te, thar maten te. Hey. Allah raja. An kharin saksi dala, an olanin yamar kharie, unyun hatur, enggak anini tundunya nak surin hatur, anuda hold maybe cuma dollar ya. Boy ni selsim, kan dua tim boy nan hold jisi, encin, cahut, hatin biradne, thaldin, jasla, balje nene, sini anu. Langkesin talgan dora, yu jole gada hania, kota jena. Yua, ni, al nara ujang,
시래긴 십십라다 홍훈대 타르회실 후르드 니에만 비회실아 달릉대 테레들 고갈제 달스 민진가다이들라 애들지 마트라다 지포초무디요 애니어요 니온 미팅 아기날 꼽았으니 어이 진성공무원 제가 라는 훌루실 아짝에서는 갔으니 누누 지금은 택생 시시벗다지 지호란 못먹었으면 지나와이 지마란 돌산 시지강아지 시도가가 못먹었으면 지나와이 신근! 쓸불 죽어야 한다 스톱 뜻신 안길룩 목마라 얼른 쪽사 쪽사? 응 엔달 쪽사 오오 이런 우쭈쭈 내 고통 내세나 은하 쪼라세 유도 보르바르 협착대 고통이 틀리노 멋지네 멋지 은유인 남을 그 틀리노 멋지네 멋지 아니 유인이네 아람을 그 틀리노 멋지네 멋지 은은 유다 핫금을 그 틀리노 쇼진스미 쇼진제 내내여 은어대일 오직 은혜인다 니니 나가 니니니니니니니니니니 어이순 니니 티미 니니니니 낫 홀디 죽어 쌤시 맘시 나스 도르다틀리 시기요 두르니 우리 샤샤 내내요 너도 시은 우뚫고 임시진이라 악대단 어무스코에 허에 도굴만에 내내 은우뚫어 양육님 산나대 약정수 녹시다 몰로 야야 오늘 벌고 싶었 니니니 한 야말 산나대 야지 무슴에 걸어 내내요 니니니 야야 홀 위세 니니시 야슨 홀 니니 홀 너들 좀 양양슨 울뜸배 은신 쇼면 들이그런 허짜르짜 컴퓨터 됐노 자유 네네요 시무토 미니문 안에 서스는 일등 발라다 눈슨 악다 뚫린 몸부르시 박둘레 빌그라다 비글레 저르간 구르네오기 일셨나 지션을 쌍키유 사유나라 스바시바 프라프 부부 파가도 불어거들리 에룩서리에 가다 늑나슨다 밀어스고가 묻고 라스 오갈레트 이노거들 네네 어여스 여라 대문제나 아 갈라구다이 아 다든 벌고에 야다 네네 어인비 잘로단 훌쩍 두기신 얼굴렛 체리그드기신 훌싱을 틀 양사드 더름바스 울핀 치르긴 따르그베지 포기친 허일탈단 쇠럿 Hermano
ат ганжиг тунглаар тэрэштэй фаран хорин чэрэт бөмлэ шишэн олоот сүнчи бамаган хаяат болонгшан нэмна тэрэроша хэта уу гэрчина Манай хорогоо
자, 미어다 역사상 어르다 서팅 우싱 호시오네 이렇게 좀 치대 오른 디레드나 이게 우싱 노티엔 남자 스킨 오더들 아무 나스테 보르초드 에너론 사타드 올라가 해질인 작은 사링 내라라 우직치 더든도 사르신인 사람 만든 듯 쉬울 줄 아는 것 우직치 더 우흥 하르슨 바이 한게 우싱 호시오네 에나 시렌데르 올라다 우싱 노티엔 오덤지다 질 작은 사링 이때 보다 사흥 오르트 외주 이제 이게 돌다 나스테 보르다스 느끼지 저도 티야 자 산신도 이게 작은 사링 사흥만 들으기야 산신으로 자, 이제 또 미니 드리게도죠가 이 홈블드 우신 호쇼네 호쇼 다르 예쁜 거가 있는 게 3만 원 단위 두 주치대 홈너스 사르신의 사람도 쇼리야 이게 타워스 우주치대가 신인 여도 티노 비 인데 어떠스 우신 호쇼네 남 자석 발언 아트문딘 들게르지 우직치 탑 근데 란치가 해지린 신임인도 그러잖아 바이러다 Тэгээд үшин нутагууд 2006 онд Дундад улсын Монгол үндэстнээ сүлдийн соёлын нутаг, овоон соёлын нутаг, дуу хөгжмийн өлгий гэж ийм сайхан алдрыг тэмдэглүүлсэн байгаа юм. Ингээд үшин нутгаас шалгуурсан алдар дуучин А чимгийг Ордос ардын дуутай хамт үчилгийн алтан тайсан дээр хүндэтгэн урья.
아들한다야 보인테 보르디 오시너머 멋딩야드라 타에든 자르다 그림 그릴 때 빛 말
Одоо Монгол улсаас манай чагаан сарын энэ нарт хүрчин ирсэн эрхэмжичдийн өрөөнд ирээд байгаа юм. Ингээд өөр монголчуудынхаа өмнөөс Монгол улсын эрхэмжичдэд сар шинийн сайхан мэндийг хүргье. Сайн байцгаана уу? Сайн ирчихв үү та нар? За, сайн байцгаана. Сайн суудлаа жоо. Ингээд энэ удаа нэ чагаан сарын найраар уусан Монгол улсын хөгжмийн жохолч Балгачаавгаа Монгол улсын их олон урлагчдын хамтанд ирсэн байна гэдээ Балгачаавгаа үжигчд энэ жоролж юу хэлэх юм самбал. За ингээд одон телевизийн урлагаар өнөөдрийн энэ цагаан сарын энэ сайхан бэлгийн тэмдэглэлтэд үзэсгэлэнт оролцож байгаадаа их баяртай байна. Ингээд хүрэлцэн ирсэн зочдынхаа өмнөөс одоо урлаг соёлынхаа төлөөлөгчдийн өмнөөс телевизийн хамт олонны өмнөөс хамт одоо олон салбараас хүмүүс ирсэн байгаа. Тэгээд Улаанбаатар телевизийн үзэгчдийн өмнөөс Монголын ард түмний өмнөөс өөр Монголынхаа нийт үзэгчдтэй одоо ирж байгаа Алтан гахаа жилдээ эрүүлэх ажиглалтай байхын үлдээтийн сайхан өрөөлийг өргөн дэвшүүлье. Манай Монгол улс өр Монгол ахмадуусын харилцаа сүүлийн үед улам бүр өргөжин дэлгэрч байгааг олон зүйлээр баталж болох хаа гэж би бодож байна. Хамгийн наадлын жишээ хэлэхэд одоо Монгол улсын иргэд маань өр Монголын радио, телевизээс мэдээлэл авах их дуртай байдаг. Телевиз үзэгч сонсогчд маань улам бүр ашигтай байгаа.
Замун энэ өвөр монголчууд та бүхний энэ сар шинийн сайхан баяр зориулж манай Монгол улсын урлаг соёлын алан олон алдартангууд энд хүрэлцээд байгаа ая дууны гişгэ өрхөөр энэ бол мэдээж манай хоёр талын одоо урлаг соёлын харилцаа улам батчиж байгаагийн бас нэг илэрхийлэл болоо гэж би бодож байна. За эрхэм үзэгчид та бүхэн нарамт мандаж яв намсраамт баян яваа.
өвөр Монгол орны маш олон дэлхийн хамгууд байдаг. Манай орны хүлэн бэрийн тал нутаг бол дэлхийн хамгийн том байгалийн тал нутаг болно. Тал нутгийн соёлын тансаг уян өвтэй энэ хүү нутаг маань эртний нүүдэлчин үндэстний өлгий байлаа гэлцдэг. Тийм ээ. Одоо хөдөн байр нутагт эвэнх орчин дагуур жирэг 30 гарын үндэст нь нутгалж байна. Энэ 30 гарын үндэстэн өөр өөрийнхөө соёл уламжлалыг хөгжүүлэн уламжилж шин жууны хөгжөлтөд жуужа холбон явж байгаа юм. Харин одоо манай хөтлөгч Анх Бат хөдөн байр хотын эвэнх үндэстний өртөнд яса хошоноос ирсэн эрхэм жижигдийн өрөөнд шинийн жолголт хийх гэж байна. Энди юуны өмнө үтсэн гэвэл ал газраас хүрэлцэн ирсэн хүндэт очиж та бүхэнд сар шинийн мэндийг дахин өргөн өргөн дэвшүүлж байна. Өнөөдөр манай цагаан сарын үдшилтэд алс хол хөлөмбөр хотын өвөнх үндэсний өртөн засах хошууны хошуу дарга дашчв эд хошуу дарга Алтан Бат төрөөтэй үнч хуучин бараг хошууны өвөнх сом гэгэн гол хотын олгуяагийн өвөнх шангийн солон түнгүс якут зэрэг гурван яснаар бүрдсэн төлөөлөгчдийн мөлхөм хөрж ирээд байгаа юм а. Одоо би тэдэнтэйгээ алс холоос ирсэн жачтайгаа мэдчилэн золгоё. За тэгвэл та үзэгч олонтойгоо шинийнгээ мэндийг мэдлэснэ үү? Хүлэмбэрийн өвөнгчүүд болон өвөнх үндэсний өртөн зас хошууны 14 гарын түмэн хүн амыг төлөөлөж бүхий үзэгсэд нөхдөд шинэ жилийн баярын мэндэл хүргэж байна. Манай өвөр Монгол минь сайхан хөгжиж үндэстэн бүхэн өйтэй найртай байхыг юуж байна. А баярлаа. За сайн мэдэнэ үү? Хүнээрэн өвөр Монголын Монгол телевизийн цагаан сарын үзэлд орсон нэг хуваартай байна. Иглүүдэн алс холын хөлмөр ирсэн өнгөчүүд одоо бидэн өвөр Монголын Монгол одон телевизтэй бас нэг жаахан мөлийг бол цагаан сарын мөлийг барих гэж Тулгаас ирсэн юм аа. Энэ сайхан хүнд бидэг чин сэтгэлийн талархалтай дэмшүүлж байна. За энэ сайхан хүнд бидэгд өвөр Монголын телевизийн камноос та бүхэнд аза жаргал юу сансан 9 цагаан хүсэл сэтгчлэн мөтгийг зөгнөн ирээж байна. Орбитер Очин өдрөөг тасна өри. Thank you.
Сарын жигний гараас өргөн адам Монгол үзэгчдэд шин жилийн мөнчлөр хөргөж байна. Та нар сайн чагаад байна уу? 东方卫视发展的十年过程中，得到了社会各界的支持，也为内蒙古集体建设做了一些贡献，为建设文化大局、为城自治区成立60周年献礼。我们与内蒙古电视台共同操办了崇德晚会敖包小会，祝大家节日愉快，身体健康，万事如意。下星期六。 三星路，三星路，三星路，三星路！哎呀，呀，风大了，从这路上走到那，他那当，他那山里白天面的几条路，面的，新人走到起转啊！毛主席，他那边，三星路！还有那个杨坤那拉斯，不，毛主席，他那当，新人们，新人们！ 모두치다. 호호토호 겐더 몽골 허브 잔실링 후로던 데우도 저가 허이름인 게 떠던 거니 자간살이 마이르치로 쓴 허브로 몽골된 대두부 서러나 어원도 호울질 오른 사이크네 우치득 우리게 지지원 Зангайда өнөөдрийн өвөр Монгол цодор 5 төв 4 далайн урал сарнуудаар хүрч ажил үйлс эрхэлж जैन эрдэм соёлын мөрийг хөөзэн тэр олон хүний хандонд маш олон эрдэмтэн чадвартан чолгорн гарч Монгол хүний хаан сайхан нэрийг бол өндөрт өргөж явж байгаа юм. Зангайд яг хээрийн шивүү нисэд хүрдгийг газараас хүний хүү эрдэн өвөрлөд ирэн гэдэг энэ байх та. Зангайд эрдэн өвөрлөхөөр явсан тэр бүх хүмүүст аргар аавд нутаг уснайхан олон төмнөө өмнөөс жил чагаан сарын сайхан мөндөгөнд өргөн дөвшүүлээ. Монгол ардын үгэнд сэгсгэр болооч ээж минь сэмгэ болооч гэр минь гэдгээр хайр газар хүнээ нутагт явнаа гэдэг бас гэр нутгаа үгээдэн санахын тийм сайхан жовлонтой жаргалд сэтгэлж өрх аргамжуулдгаа. Ингээд хайр газар явж байгаа энэ олон хүмүүс маань гэр нутагтаа байнга ирж яваарэ гэд гэртөө ирлээ гэдэг нэгэн сайхан дуугаар аялаа.